За бизнес эрхлэгч хүний хувьд бол одоо энэ зээлийн хүү бол маш өндөр байна гэж боддог. Хоолоор бол хор олчоод энэ бидний хувьд бол аж ахуй нэгж маань энэ хоол нь одоо хоолны хордлогод ороод өнөөдөр лайм тавих болчоод байна, баг тэглэх болчоод байна. За бид нар түүхээс үзэх юм бол одоо даашин хүүгийн бүс гэж байсан манжин үед 0.5-1% хүүтэй одоо зээл гаргаж Монголын ард түмнийг шуулж мүлжиж өрийн дарамтанд оруулж байсан бол тэр одоо манд одоо даашин хүүгийн бүс маань одоо орчин үед банк нэртэйгээр хүүгээ өсгөөд ороод ирсэн байна. За нийт одоо Монгол улсад 18 банк байдаг гэдэг боловч 3-4 банк одоо монополь байна. Энийн маань хадгаламж эзэмшигчд маань одоо 500-аад хадгаламж эзэмшигч маань одоо нийт одоо хадгаламж эзэмшигчдийнхээ 90-95% эзэлж байна. Энэ хадгаламжийн одоо нийт дүн бол 80 одоо их найд байна. Одоо энэ 80 их найдын маань одоо хүү жилдээ 2 их найд болж байна. Энэ 2 их найдын ард бид нар аж ахуй нэг жалбан хаагчид одоо ард иргэд тийм үү жижиг дунд үйлдвэрлэгчд бүгд энэ одоо хүүний дарамт нь сөхөрч унахад бэлэн болчоод байна. Энэ одоо бизнесийн зээлийн дарамт, хөрөнгө оруулалтын зээлийн дарамт, ард түмнийхээ зээлийн дарамтнаас бид нар салахын тулд яах ёстой вэ? Ард иргэд маань бүдөрөө өртөө зээлтэй байгаа шүү дээ, та нар мэддэж байгаа. Хөгшчүүл маань тэтгэврийн зээлтэй, залуучууд маань цалингийн зээлтэй, байрны ипотекийн зээлтэй, оюутнууд маань сургалтын зээлтэй. Эдрийг бид нар чөлөөлөхийн тулд яах ёстой вэ? Тэд нар тэр хоёр их найдынхаа нэг удаагийн одоо хүүгээ авах ал болчихлоо. Энэ чинь бид нарт хамгийн одоо чухал зүйл болоод шүү дээ. Ийм учраас энэний төлөө би дуу хоолой болж ажиллана гэдэгт итгэлтэй байна.